Үгүй намайг өгөө өгөө гэж хэлээд байхад унти унтигээ дараас гүгээд байсан яасан? Ингэнэ гэж тэр үед би мэдээгүй байсан. Хөөх, та үнэхээр муухан юм аа. Араа бодохгүй байгаа юм уу? Өнөөдөр үечч болно шүү дээ. Өчигдөр орой маргааш, маргааш бас хамт унтий гэж хэлсэн хүн нэг юм бэлээ. Энэ хоёр нэр. Ээж үү. Ийм эрт ямар хэрэгээр ирсэн? Юухнээ? Ямар хэрэгээр ирсэн бэ гинэ? Чи галз авчихсан юм уу? Одоо бүр гэртээ хүртэл авчирчихсан юм уу? Инг юм бол нэг мөсөн энд авчирах юм тань. Инг шалтгаан байсан юм аа. Чи наанасаа гарч ирэхгүй юу? Гарч ирэхгүй биз дээ. Ээж. Миний үгийг сонсолтоо. Буруу ойлгохтор нөхцөл байдал гэдгийг би сайн мэдчихв. Энэ надаас мөнгө авсан, бүр 200 саяг авсан. Тэрийг чамд хэлсэн үү? Хэлээгүй л биз дээ. Түн та мөнгө өгсөн юм уу? Хариулт энэ хүнээсээ сонс. Үгүй. Сайн байна уу? Чи та хоёр нүгээр та хоёр тэгж ярилцж байсан юм уу? Миний хүү ичл хөөстөг. Үгүй. Тэгэхэд бүр ахлах анги сурах гэж үгүй гэж байна. Ээжи. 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 Үргэлжлэлийг оройгоос.